Замсхан уу PPTV-с дээр суугаад харуулсан үзэс суугаа үзэгч та бүхэнд өнөөдрийн гал халуун мэндийг хүргэж байна. PPTV-ийн Залуус нэвтрүүлгийн маань цоо шинхэн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Бидний ард төмөр замын их сургууль буюу Тэврийн сургууль дээд сургууль дээр ирсэн байна. За ингээд Тэврийн дээд сургууль руу оръё. Хамгийн түрүүнд бид бүхэн оюутан одоо оюутны зөвлөлтөөгөө уулзаад тэгээд оюутан залуучуудаа сонгоод энхүү Залуус гэсэн бодит нэвтрүүлгийнхаа бид хүн уриалгыг урилгыг өгөх юм аа. Ингээд орцгоё. За тийм ээ бүхэн сургуультай ороод ирлээ. Тэгэхээр үүдээр орж ирэнгүүт бас энэ хүү сургууль юм байна тийм ээ. Бас хийж бүтээсэн зүйлс нь харагдаж байна. Өргөмжлөлт, диплом, цом гэх мэт зүйл. Тэгэхээр яг одоо бид бүхэн оюутны зөвлөлийн дарааллаар ярина. Тэгэхээр хамтрагч минь уцаа асаагаад залгадаа. Яа. Аа байна сайн ба. Аа би бид хийхээс ярьж байна. Чамаа сайхан байна уу? Аа за. Бугад хөөдөн ч өрөөдсөн байна. Яаж та одоохон бууж ирэх гэж байх шиг байна. Тэгэхээр энэ хүү шатар бууж ирэх болов уу? Тэндээс гарч ирэх болов уу гэдэг нь бас эргэлзээтэй гэж. Ямар ч байсан энэ хүү сургуулиуд хамгийн анхны дугаарыг та бүхэндээ хүргэх гэж байгаа баяртай байна. Оюутан залуус бид бүхэн нийгэмдээ бодит зүйлс хийж бүтээе. Энэ ганц уралдаан биш, жинхэнэ бодит зүйл гэдэгээр бас олон төртөлтэй болов гэж бодож байна. Тэ мэ. За сайн байна уу өнөөдөр мэндийг хүргэе. Тавьсан юм. Аа баярлалаа. Тэр PPTV-ийн залуус нэвтрүүлэг хамгийн анхныхаа дугаарыг Тэврийн дээд сургуулиас ирээд тэгэхээр бас хоёр ингээд зориод ирлээ. Тэгэхээр ерөнхийдөө өөрөө бас өөрийгөө танилцуулах юм байна. Аа би Тэврийн дээд сургуулийн дугааны аж ахуй өдөр бүр зориотой. 60 сайхан. Оюутны зөвлөлийн гишүүн. Манай дарга маань. Одоо дарга дээр очих уу? За. За тэгвэл дарга дээр нь хамт очий. За сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэж байна. Сайн байна уу? За, нэвтрүүлэг үзэж өнгөрсөн үзэгчдийн мэндийг хүргэе. За, тэгэхээр өөрийгөө танилцуулах уу? Өөрийн зөвлөлийн дарга тань байна. Манайх төрийн юм багт идэг. Тэврийн дээд сургуулийн сүр инженерийн 3 дугаар ангид сурдаг. Оюутны холбооны дарга нэг байгаа. За, манай хамтрагч очив. За. Манай хамтрагч байна шээ. Зогчлаа. Англи нь явсан. Тэгэхээр одоо шууд англи руу явах уу? Англи бэлэн байгаа тийм ээ? Англи бэлэн байгаа. Манайхаа одоо дээр хүлээж байгаа хичээлтэй тийм. За тэгвэл англи руу явах. And fuck you. Сайн бацхан уу залуучуудаа. Энэ өдөр мэндийг хүргэж байна. PPTV-ийн залуус нэвтрүүлэг хамгийн түрүү та бүхэнд зориулж ирлээ. За тэгэхээр оюутны зөвлөлийн дарга маань бас ангийнхныгаа танилцуулахгүй тийм ээ. Хэдгүй курсын ямар анги сурдаг вэ гэдэг бол. За манай Богоны ангийн оюутуд байна. За одоо энэ хүн кабинет нь бол манай Богоны ачрын кабинет байна. За тэгээд манай Богоны ачрын хичээл орж байгаа. Тэгээд манай нэвтрүүлэгт орж байгаа залуучууд маань ер нь бол манай 4-р курсын оюутны залуучууд байгаа. За 4-р курсын одоо ямар ангийнхан байгаа лээ? Дотроос олон төрөл байдаг гэдэг. Манай нэвтрүүлэгт орж байгаа залуучууд маань болохоор цахилгаан ангимжийн анги, замын аж ахуйн инженерийн анги, бооны инженерийн анги, сүтгүүрийн инженерийн анги гэдэг анги. Тэврийн менежментийн бас ангиуд байгаа. За тэгэхээр тун удахгүй ангийнхантайгаа та бүхэндээ танилцуулах болон залуучуудаа дуу хоолойг та бүхэндээ хүргэх болно. Одоо нэг сайхан тугуулчих уу? Мэсэн гүрд мөтер хайлаа гадхаа нэг хайж мэдэж байгаа би. Залуучууд гоё ярилцээ тийм ээ. За тэгэхээр өнөөдрийн дугаар маань хамгийн ихэнт одоо хамгийн number 1 дугаар та бүхэнд хүрч байгаа. Төмөр замын дээд сургууль бид бүхнээс амт гээд харин Тэврийн дээд сургуулийн оюутнууд маань оролцож байна. За яг одоо би нэг өхөлө хараал зогсож байна. Энэ өхөн манай тэмцээнд оролцох болно. Сайн мэнэ өнөөдрийн мэндийг хүргэе. Сайн мэнэ. Тэврийн дээд сургуулийн Тэврийн менежментийн чиглэлийн 4-р курсын оюутан Сансармаа гэж байна. За ястаа төгдөрөхгүй ярьдаг Сансармаа байна. За тэгэхээр баярлалаа бид бүхний бас урилгыг бүлээн аваад танаа сургуульд оролцох гээд тийм ээ. Ялангуяа бас ингээд сургууль анги болгоноос оролцож байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ бас ангиудаас ингээд сонгогдоод орох гэж байгаа баяртай байна. Удирдамжтайгаа ерөнхийдөө танилцаж амжсан уу?
Тийм ерөнхийдөө өчигдөр одоо багаараа сууж байгаа танилцаад яахыгээ ярилцсан байгаа. Аа, бодит шоу шүү дээ, тийм ээ. Залуучууд маань нийгэмдээ яг оюутан залуучуудын өдрөг бол тутам одоо тулгамдж байгаа их асуудлуудыг шийдвэрлэх зорилготой гэж байна. Тийм айгүй том зорилготой нэвтрүүлэх шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ хүү асуудлууд ер нь чам ер нь ямар асуудал гэдэг юм бол? Зас асуудал бас байна байна. Аа, байна. За тэгвэл тэрий чинь шийдвэрлэх болоо манай нэвтрүүлэг. За баярлалаа, амжилт хүсье. За баярлалаа. За. За тэгэхээр энэ оюутантайгаа танилцнаа. Хэн блэ нэр? Манай тэврийн дэл сургуулийн төгсгөр аж ахуйн 4-р сард Мягмар сур гэдэг. За Мягмар сур маань өдөрдөмчтэйгаа танилцсан байгаа тий? Танилцсан. Өчигдөр манай багийнхан ярилцаад юу юм хөөдөө ярилцсан байгаа. Аха. За тэгэхээр дараагийн дугаарт маань та нар юуны талаар хөндөх гэж байна? Ямар сэдвийн талаар? Тэрийг одоохондоо нууцлана. Аа за за нууцлах юм байна тий? Нууцвэр. За баярлалаа. Тэврийн дэд сургуулиас залуус нэвтрүүлэлт оролцож байгаа баг байна. А манай тэврийн дэд сургуулийн түүх 60 жилийн ойн баяраа тохиолдуулан энэ хүү нэвтрүүлэлтээ бас оролцож байгаадаа баяртай байна. А энэ манай багийн гишүүд студент 4-р курс аваатан Пүр Баяр, холбооны 4-р курс аваатан Төмөр Бат, тэврийн менежментийн 4-р курс аваатан Сансармаа, 4-р аж ахуйн 4-р курс аваатан Ягмар Сара, замын аж ахуйн 4-р курс аваатан Орон Чимэг байна. Замын аж ахуйн 4-р курс аваатан Ингцээ байна. Тэврийн менежментийн 4-р курс аваатан Солонгоо байна. Стүр инженерийн 3-р курс аваатан Баг байна. Цангамжийн 4-р курс аваатан Мөхцөө. А би энэ багийн ахлагч Вогоны аж ахуйн 4-р курс аваатан Жаргал сайхан байна. За өмчлөөсөн бүгдээрээ багийнхантайгаа танилцлаа. Харин одоо яг одоо энэ залуус бодит шоу нэвтрүүлэг гэсэн энэ хүү гайхалтай урилгыг багийн ахлагч Жаргал сайхандаа дамжуулах гэж байна. За ингээд манай нэвтрүүлэгт тавтай морил. За баярлалаа. Өндөрөө бутаад өгнөстэй. За залуучуудаа баярлалаа. Манай хөтлөгч халин одоо ороод ирэх байхаа. Ямчлалсан та бүхэнд ингээд өнөөдөр ирээд хамгийн түрүүнд та бүхнийг зорж ирээд ийм гайхалтай залуучуудтай хамт байсантай баяртай байна. Тэгээд дараагийн дугаараас та бүхэнд илүү ойртож илүү тулж ажиллах болно бүгдээрээ. Бүх асуудлыг шийдээд бүх асуудлыг ардаа орхиод бүгдээрээ илүү гоё оюутны жаргалтай амьдралыг бий болгоно. Бүгдээрээ урагшаа. За дараагийнхаа сургуульд ирлээ. Орхон их сургууль Тавтай морил. Welcome to Orkhon University. За ямар ч хэлээсэн бүгдээ дараагийнхаа сургууль руу орцгоё. Захиралтай хамгийн түрүүнд уулзсан. Ороо танилцъя. Бүгдэн дээр уулзъя. За тэгэхээр бид бүхэн дараагийнхаа сургуульд ороод ирсэн байна. Энэ бол Орхон их сургууль. Бас олон жил үйл ажиллагаа явуулж байгаа сургууль. Яг одоо харж байгаа дөнгөж үүдээр орж ирмэг цай өөдөөс бас олон шанал урамшуул өргөмжлөлүүд нь байна. Мөн энд бас орчлын их сургуулийн банкны мэрэгжил одоо сурталчлах өдрүүд хэмээх бас аян затлагдаад маш гайхалтайгаар явж байгаа юм байна. Олон оюутнуудын идэвхтэй оролцож явж байгаа юм байна. За ингээд бүгдээрээ яг үндсэн ажилдаа орох болно. Сайн байна өгчөө энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу. За бид бүхэн захиралтай тань уулзах гэсэн юм аа. Хэдэн давхрын хэдэн доотын өрөөнд орох вэ? Энэ хоёр давхарт гараад 303. За баярлалаа. За баярлалаа. 303 дотор урагшаа. За 3 давхарт гараад ирлээ. 303 дот. За энэ юм байна. За баярлалаа. Хаалган дэж со ректрийн наримчиг байна гэж. Яасан байна? Захиралтай чинь уулзаж болох уу? За одоо уулзах уу? За. За хайлаа тогшид уу. За ороор гэж байна уу? Хэрцэх бай. За. За сайн байна уу? За бүгд тэ хэлтэр нь ороод ирлээ.
Сайн байна уу? Сайн байна уу? Сайн тэр манайх PPTV-ийн Залуус гэдэг нэвтрүүлэг байна. Цааш нөхөн нэвтрүүлэг байна. Залууч оюутны залууч бидний дунд өдрөө хандлага гэж болох асуудал гэж шийдэл гэдэг. Бодит нэвтрүүлэг байна. Тэгэхээр бас дараагийнх асуултууд багтаа. Тэгэхээр энэ зөвшөөрөл баж амын урилга нөө гэж тэгээ ороод ирлээ. Тэгээ та хүмүүс манай урилгыг бүгэн аваад бид нэг бас ийм сайхан байдалд болох гэсэн юм шиг байна. Дөнгөж ороод ирэхдээ зэрэгцээ үнэхээр гоё гоё үйл ажиллагаа байна. Тийм ээ. Хаос өөрийгөө танилцуулаад мөн сургуулийнхаа үйл ажиллагааг танилцуулаад байна. Оо сууч. Яа, сургуулийн үйл ажиллагаа яг боловсролын байгууллагад одоо 22 дахь хичээлдээ үйл ажиллагаа явуулж байгаа. Хоёр их хүчин сургуулиудын өвгөн сургуулийн нэг байна. Анх одоо 1992 онд байгуулагдсан хоёрдугаар хүчин төрөл зөвлөгчтэй байгуулжсэн бол дүгээр одоо бол бид нар баг 3000 төгсөн оюутантай. Тэгээд одоо сургалтыг бас нэлээд өргөжсөн. Оюутны байртай, одоо оюутны спорт залтай, оюутнд одоо хамгийн чухал хэрэгцээтэй зүйлүүдийг хамгийн гол нь бид нар байх орчныг байлдахын төлөө бас ажиллаж байгаа өөр нэгэн байртай гурван сургуулийн бүтцээ зохион байгуулагдсан ийм сургууль байна. За тэгэхээр оюутны хамсан олон ажлыг ярьж байна тийм ээ. Тэгэхээр танд бид нэр удирдамжаа явуулсан байгаа. Ямар анги оролцохоор болсон бэ яг энэ нэвтрүүлэгт? За энэ нэвтрүүлэгт нийгмийн ажилтны 3 дугаар курс оюутнууд оролцохоор ярьж төгссөн байна. Одоо байгаа тийм ээ. Явах уу? За тэгвэл нөгөө анги руу явъя. Тийм ээ. За ингэ бүгдээрээ. За ингэдэ орж ирчих байна. Сэтгүүл зүүн гэх. За сайн байцгаана уу. За манай сэтгэл ингээд машин гацсан гэж бодсон тул юм байна. Яг энэ төчөлтөө болсон юм байна. Энэ цогт татчих. Энэ өөрөө багш мэт юм байна. Тийм ээ. Энэ үед хэдэн сэтгэлтэй сургалтын амжилтнууд ихэвчлэн За намайг нийгмийн ажилтны шуран ч юм гэдэг. За би нийгмийн ажилтны 3 дугаар ангийг бол хариуцсан ажилтгаа. Тэгэхээр танай телевизээс зохион байгуулж байгаа энэ залуус нэвтрүүлэгт зориулаад энэ ангийнхаа 10 оюутныг ингээд бэлтчихэд байж гэн. Тэгээд танай телевизийн энэ нэвтрүүлэгт болоод их амжилт хүсье. Тэгээд манай оюутнууд бас энэ нэвтрүүлэгт маш идэвхтэй оролцож амжилт гаргах байхаа гэж найдаж байна. Ерөнхийдөө бол манай нэвтрүүлгийн залуус нэвтрүүлгийн удирдамжтай бол захирал маань танилцуулсан байгаа тийм ээ. Тэгээд яг энэхүү одоо тэмцээнд оролцохын тулд одоо танай ангис яг ямар хуу онцлог зүйлсийг өөртөө бүтээ. Тий, манай ангийнхан бол үндсэндээ нийгмийн ажилтны чиглэлээр суралцж байгаа оюутнууд гэдэг онцлогоороо гэх юм уу. Ер нь бол төрөө төрөөжийнхаа курсүүд гэсэндээ ерөнхийдөө нийгмээс нийгэм рүүгээ чиглэсэн нэвтрүүлгүүдэд нэлээ олон удаагийн оролцолт нэвтрүүлгүүдэд оролцож ирсэн учраас бол энэ нэвтрүүлэгт бол маш их туршлагатайгаар сайн оролцох байхаа гэж найдаж байна. За тэгэхээр бүгд нэг ийм сайхан танилцуулга хийж өгсөн багштай нэг баярлалаа гэж алгадчих. За ингээд бид бүхэн нийгмийн ажилтны ангид ороод ирсэн байгаа. За нийгмийн ажилтны оюутнууд маань өөрсдийгөө нэг нэгээрээ танилцуулж авчих уу. За. За гэрэлт ирээдүй багийн ахлагч Бям Жаргал нийгмийн ажилтны 3 дахь курсын оюутан. А гэрэлт ирээдүй багийн гишүүн Ганд мөрөгтэй Чинзэрэг нийгмийн ажилтны 3 дахь курсын оюутан. За нийгмийн ажилтны 3 дахь курсын оюутан Заягийн ихч юм байна. Нийгмийн ажилтны 3 дахь курсын оюутан Чинзэрэг Ахтэр байна. Нийгмийн ажилтны 3 дугаар курсын Агаматра октой мөгцөл байна. Нийгмийн ажилтны 3 дугаар курсын оюутан Павлоо шин танаг үл. Нийгмийн ажилтны 3 дугаар курсын оюутан Нэм бодон Зая байна. Нийгмийн ажилтны 3 дугаар курсын оюутан Доктор Ханы Армангл байна. За нийгмийн ажилтны 3 дугаар курсын оюутан Нямагийн Төрчгөл байна. За нийгмийн ажилтны 3 дугаар курсын оюутан Намжилт Орч юм уур сар байна. За баярлалаа бид бүгд ингээ оюутнуудтайгаа танилцлаа тий. За оюутнуудаас ингэж асуумаар байна. Бусад сургуулиудаас танаа ингээд юугаараа онцлог давуу талтай анги вэ? Бусад сургуулиудаас манай
сургуулийн нийгмийн ажилтны 3 дахь курсын бид бүхэн маань ямар давуу талтай вэ гэх юм бол ер нь бол хүнлэг инэрэнгүй үйл ажиллагааг зохион байгуулдаг бусдад ер нь туслах дэмжих тийм үйл ажиллагаанд ер нь чиглэлтэй оролцдог тийм хичээлийн давуу талтай сургуулийн давуу талтай анги байгаамаа. Тэгээд өөр давуу тал гэх юм бол бид нар бол хаанч хинтэж өөрийгөө бусдад таниулах сурталчлах тийм загвартай явна чадвартай бол чадвартай ба. За тэгэхээр орхойг сургуулийн энхүү сайхан анги тийм ээ оюутнуудын маань багийн нэр бол гэрэлт ирээд байгаа. Тэгвэл яг урааны хувьд бүгдээрээ нэг галцгтөө камер руу гарч байгаа хэлчихэв. За 3 тоол 1 2-ын 3 э оюуны хөдөлж орхойг сургууль. Тэр ихэд бас та бүхэнтэйгээ ингээд уулзаад ийм гоё тийм ээ нэг ангийнхан гэж гоё шүү дээ. Тэгвэл ангийнхнаас анжил байна. Айгуу гоё юм. Тэгээд яг энд ингээд та бүхэнтэй хамт ярилцаж сууж байгаа баяртай байна. Та бүхнийг бас манай тэмцээнд чин сэтгэлээс гаргаад чин сэтгэл гаргаад тийм ээ бас хичээл зүтгэл гаргаад оролцож байгаа маш баяртай байна. Ерөнхийдөө л одоо энэ хүү урааныхаа талаар маш гоё санагдлаа тийм ээ. Урааныхаа талаар бас сайн ярих уу. Яагаад энэ заавал ийм өрөө болсон юм? Өчнөө олон ураа вэ шүү дээ тийм ээ. Тэр болгоноос яагаад заавал энэхүү урааг бас ингэж гоё уялдуулаад сонгосон юм? Тэр тухайга тайлбарлахгүй. Хэн тайлбарлах вэ? Үнэнээ л. За хэн тайлбарлах вэ? Нэг аа. За энэ шиг тайлбарлах хэрэгтэй юм аа. За. За баярлалаа. Бид нар ерөөхдөө орхойг сургуулийнхаа төлөөж орж байгаа болохоор сургуулийнхаа урааг багийнхаа ураа болохоор шийдсэн. Тэгээ манай сургуулийн ураа л оюуны хөтөч орхойг сургуул гэсэн ураатайгаа маа. Тэгэд манай баг энэхүү ураага энэ тэмцээнд энэ ураатайгаар оролцох гэсэн юм аа. Тэр одоо яг нийгмийн ажилтны анги гэж байна тийм ээ. Тэр бас хувцлалт бас айгүй гоё харагдчих тийм ээ. Яг нөө богоон тийм ээ. Ерөнхийдөө их гоё байна л та. Тэгээд одоо манай халиуна тэнд ирж явах шиг байна. Тэгээд халиунатайгаа сууж хагаад бүгд айгүй гоё ярилцъя. Бүр нухацтай амьдрал руугаа оръё тийм ээ. За. За манай халиунаа шиг суугаад. За манай халиунад манай асуулт масуулт өгнө. Энэ хөөс гайхалтай анги хамт болноос. За ийм ирч хүчтэй залуучуудын нэнд орж ирснийх нь сайхан дуу дуулнаага. Авиас үзүүлэх юм анахав. Чадныстэй офис болчих. Оо хоо шидэг ойшгоо бүжиглэх үү? Ямар авиас үзүүлэх нэр. За даш чаргал хэмбэ? Даш чаргал. За даш чаргал маань шүлгээ унших уу? Унших үзүүлэх үү? Аа яа. За за. Эмблем шүлгэн биш үү? Орхын их сургуулийн. За унших. Кэтэ юм ажилт. Манай нэг байж байгаа. Яа одоо ямарч бэлтгэлгүй аад на яг үнэхээр би яг энэ ангийнхаа зориулж шүлэг бол байгаа л да. Сүү амсаж би мэдсэн сүдрээн дагуулж хорвоод ирсэн сарыг нойрсдол би жаргасан сайхан ангийнхантайгаа энд очирсан ирвэхэ мэт миний ангийнхан эрт дураараа жаргалтай байдим эргэх энэ хорвоод ангийнхантайгаа очирсандаа жаргалтай байдим аа. Зуны өглөөний надаа зулаан зовсөн дээрээсээ зурсан жаахан гоохоо сургууль дээр басуурах За тэгэхээр орхын их сургуулийн нийгмийн ажилтны ангийнхан та уулзлаа. Ерөнхийдөө чиний сэтгэлээр. Ер нь бол цоглог бусад сургуулиудаас одоо ер нь бол нүүр хагарсан тийм ээ. За дуулал дуулчихин шүлэг уншуул уншчихин цоглог залуучууд байна. Тэгэхээр айхтай байлаа. Эхний хоёр сургууль дээр ямарч байсан юм лээ. Одоо бүгдээ машиндаас арай гахаа суух. Бүгдээ хамт байгаарай. Judge me!